Мэдээ үргэлжилж байна. Нийслэлийн захирагчийн ажлын алба Азийн сангаас санаачлан загвар хороо төслийг хэрэгжүүлж эхлээд байна. Энэ хүрээнд эхний ээлжинд нийслэлийн 6 хороог сонгон жишг байдлаар хөгжүүлж эхэлжээ. Нийслэлийн гудамж талбайд хөглөх хогийг тогтчлт үйлчилгээний компанийн бидний ярьж заншснаар шар хантаацнууд түүж хогийн савнд хийдгээ. Уг нь иргэн бүр өөрийн гараар хогийн савндаа хийж хэвшснээр эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл хангагдана. Тэгвэл иргэн бүрт энэ ухамсарыг суулгаж тэднийг эрүүл аюулгүй цэвэр орчинд амьдрах нөхцөлийг хангах үүднээс Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба Азийн сан санаачлан Улаанбаатар хотын гэр хороолдох хатуу хог хаягдлын менежментийг сайжруулах загвар хороо төслийг хэрэгжүүлж байгаамаа. Төслийг амжилттай хэрэгжүүлж төслийн хүрээнд хийгдэж байгаа үйл ажиллагааны талаар олон нийтэд мэдээлэл сурталчлах чиглэлээр Эх орон Монголын үндэсний телевизийн Цэвэр хот төсөл идэвхтэй хамтран ажиллаж байна. Төслийн хүрээнд гэр хорооллын иргэдэд тулгамдж байгаа томоохон асуудлын нэг болох ил задгаа хог хаягдлын хэмжээг бууруулах, хог ажилт, тээвэрлэлтийн үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлэх, үүнтэй холбоотой хяналт үнэлгээний системийг сайжруулах чиглэлийн ажлыг холбогдох дүүрэг хороод болон иргэд оршин суугчтай хамтран зохион байгуулж байна. Мөн гэр хорооллын дундах дэд бүтцийг сайжруулах, ялангуяа энхэл донхол замыг тэгшил янзлан хог ажилт, тээвэрлэлтийг үр дүнтэй цаг алдалгүй их боломжийг бий болгох тал дээр анхааран ажиллах юм байна. Төслийн хүрээнд эхний ээлжинд нийслэлийн 6 хорог сонгон жишг байдлаар иргэдийн оролцоотой тохижуулж эхлээд байна. За юу юм? Манай хороо бол Баянгол дүүргийн 9-р хороо. Энэ Азийн сангаас манай хороог сонгоод жишг хороо болгосон. Нэгдүгээр ажил нь болохоор 19 ширхэг хогийн сав айлуудын хашаанд суйрлуулсан байгаа. За энэ савнаас иргэдэд их таашаалтай сайхан санагдсан. Нийт 19 айл бол их өндөр сэтгэлтэй байгаа. Энэ 14 оноос эхлээд энэ 9-р хороондоор загвар хороо болгоход нь зориулж Азийн сангийн сан хөгжилтээр анхны 19 хайрцгийг энэ 9-р хороондоор суйрлуулад ингээд яаж байна. За энэ бол ер нь баг үндсэндээ Монголд бол анх удаа өрх хогоо англиа хадгалах зориултын савтай болж байгаа. Ийм эхлэл гэж ойлгож байна. Баянгол дүүргийн 9-р хорооны хувьд 6000 гаруй хүн амтай 60% нь гэр хорооллоос бүрддэг. Энэ хороонд төслийн хүрээнд 19 орчин үеийн хогийг английн ялгах хэсэг бүхий хогийн савыг байрлуулсан байна. Харин иргэдийн хувьд сэтгэл ханамж хэр байгаа талаар тодруулсан юм. Гэр хорооллын айлуудын хамгийн хэцүү асуудал гэдэг бол үнсний асуудал байдаг. Үнсний дотроо юм тусдаа савтай болсон. Хог мог шатдаггүй. Тусгаарлагтай болсноор давуу талтай юм л да. Тэгээ бидний маш нэмэр болж байгаа хогийн сав болж байгаа. Оршин суугчдын зүгээс нэн тэргүүн тааламжтай байгаа зүйл нь хогийн савнда хог болон үнсээ англин хаях боломж бүрдсэнийг хэлсэн. Тухайлбал төслийн хогийн савнд 2 дахь түүхийд үнс болон бусад хаягл гэсэн 3 ангилтай байгаа юм. Тэгвэл төслийн дараагийн ажил нь хогийн цэг рүү чиглэсэн зориултын явган хүний засмал зам барих ажил юм байна. Энэ хороонд сая Азийн сангийн туршилтын төслөөр энэ явган хүний замыг тавьсан. Энэ зам тэн дээрээс тэр дээр чи хүртлээ 75 м урт ийм зам байгаа. Нэгдүгээр тийм замыг ингээд ажлын 14 хоног гүйцэтгсэн. Тус хорооны Горкийн 27 дугаар гудамжны оршин суугчид хогийн цэг рүүгээ очих гэж багагүй саацтай тулгардаг байжээ. Энэ замаар явж байгаа иргэд бол хогийнхан цэгт хурж очиж чаддгүй урд нь 30 жалгаар байгаа хогоо хайждаг байсан бол энэ замаар яваад хогийнхан цэг дээр очиод хогоо хайдаг болж байгаа. Тэгэхээр энэ цэг бол биднэрт бас энэ шалсан зам манаас иргэдэд их сайхан хүртээмжтэй ажил болсон. Энэ дээгүүр өвөл машин гарахгүй хог нь авч яваа улсууд энэгээр гулгаж болохтой хогоо энэ хаваар асгадаг. Тийм учраас хогийг асгуулахгүй тэр хогийн цэгт хүрэхийн тулд энэ замыг хийлгэсэн. Ямар ч эдгээр бичил төслийг санаачлан гар бие оролцсон хэрэгжүүлж байгаа Баянгол дүүргийн 9-р хорооныхон нэг иймэрхүү бодолтой байна. Хэрвээ жишг байдлаар сонгож авсан нийслэлийн 6 хороонд загвар хороо төсөл амжилттай хэрэгжиж бодит үр дүнг авчирвал цаашид бүх дүүргийн хороодод дэлгэрүүлэн хэрэгжүүлж эрүүл цэвэр орчинд аж төрөх боломж бүрдэн гэдгийг хэлж байгаа юм а. Хоггүй Улаанбаатар хүн бүрийн хариуцлага